гадаад сурчлагаанд санхүүжилт хэрэгтэй. Улсын төсөвт гадаад сурчлагаанд хэдэн төгрөг зарцуулж байна? Хэр үр ашигтай зарцуулж байна? Энэ гадаад сурчлагаанд хөрөнгө мөнгнөөс гадна гол нь бодлого, стратеги хэрэгтэй л дээ, тийм ээ. Тэгэл Монгол гэхлээр л одоо нүүдлийн мал аж ахуйгаа ч юм уу, онгон байгалаа сурчлаад ах өрөөсгөл дээ. Орчин үеийн улс болсноо, Улаанбаатар хотоо, залуучуудаа одоо юу гэдгийг шинжлэх техник, технологийн хаалт амжилтыг ч гэдэг юм уу, ингэж хослуулж сурчламаар байгаа юм аа. Тэгэл энэ гадаад сурчлагааны стратегийн баримт бичиг хамгийн сүүлд хэзээ батлагдсан байна? Хэрэгжилт нь ямар байна? Тэрний гол санаанууд нь юу вэ? Тэрийг юуг нь өөрчлөлмөр вэ? За, гадаад сурчлагааны төсөв бол өмнөх жилүүдэд байгаагүй. Өнгөрсөн 22 онд 900 сая төгрөг төсөөлсөн. За, тэр төсөвтөө тохируулаад нэлээд олон арга хэмжээ хилийн шандад зохион байгуулсан. Голдуу хилийн шандтайгаа төрийн бас байгууллагууд, элчин сайдын амдууд, за, иргэдийн оролцоотойгоор бол иргэдийн хилийн шандтайгаа иргэдийн санал санаачлагыг үндэслээд арга хэмжээний төлөвлөгөөнүүдийг саналуудыг нь авч агаад төлөвлөгөө гаргасны дагуу ажилласан. За, 900 сая төгрөг бол энэ бидний 40 гаруй дипломат төлөөлөгчийн газруудаар одоо дамжуулд арга хэмжээ ихт бол хүрэлцдэггүй. За, энэ жил бол 3 тэрбум төгрөгний төсөв тавигдсан. За, бид нар одоо арга хэмжээнүүд илүү одоо сурчилсан, илүү өгөөжтэй, олон хүнийг хамарсан, Монгол улсыг сайн сурчлах юм материал, контент бэлтжиж, тэгээ илүү өгөөжтэй байх талаас нь илүү анхаарч захиран зарцуулахар шийдвэрлсэн. За, ингээд бид нэр бас нэгдүгürt бол олон улсын томоохон одоо нэгдүгээр ангиллын гэх юм уу хэвлэл мэдээллийн хэрэгслүүдтэй эхэлж ажиллаж байгаа. За, мөн гадаадад одоо зохион байгуулагдах томоохон арга хэмжээнүүдэд бас одоо өмнөхөөс арай илүү нямба хандж байгаа гэж хэлэхэд болно. Тэгэхээр энэ арга хэмжээг соёлын яам, гадаад харилцааны яам, болон байгаль орчин аялал жуулчлалын яам 3, энэ гурвалсан яриа хэлцээний үндсэн дээр тодорхой төлөвлөгөө гаргаж ажиллаж байгаа. За, иргэдийг бол гадаад сурчлагаанд оролцуулах юм бүрэн боломжтой. За, манай мэдээллүүд энэ байгаль орчин аялал жуулчлалын яам, соёлын яам, гадаад харилцааны яамны вебсайтын дээр бол цахим байрсан байгаа. За, цахим хөгжлийн яамны үйл ажиллагаа шинээр байгуулагдсантай холбоотой яамдуудын үйл ажиллагааг хоорондын уялдааг нь хангах чиглэлээр засгийн газар дээр нэлээд арга хэмжээнүүдийг авч байгаа. Тэгэхээр энэ 6 сар гэхэд бол бидний үйл ажиллагаа энэ иргэдэд хүртээмж буюу одоо техникийн хувьд бол ямар ч доголдолгүй ингээд ажиллах юм болцоотой байгаа. Стратегик гол бол бид нэр оны 2 сард батлуулсан байгаа. Монгол улсыг олон улсаас сурчлах стратеги төлөвлөгөө гэж аялал жуулчлалыг хөгжүүлэх үндэсний хорооны саналыг тусгаад Монгол улсыг олон улсаас сурчлан танилцуулах үйл ажиллагааг идэвхжүүлэх нэгдсэн стратеги төлөвлөгөө гэж нэрлсэн. Энэ нь одоо нэгдүгээрт нь хөрөнгө оруулалт, хоёрт нь аялал жуулчлал, гуравт нь хүний эрх арчлал, сайн засаглал, захим хөгжил гэсэн дөрвөн үндсэн зорилтын хүрээнд боловсруулсан. Тэгээд засгийн газрын уралдаанаар бол танилцуулсан байгаа. За, аялал жуулчлалын үндэсний хороо гэдэг энэ одоо бүтэц механизмаар бид нэр одоо 7 хоног болгон хуралдаж явц байдлыг нь бол танилцуулж байгаа. За, шаардлагын хувьд мэдээж дэлхийд ихэнд даярч шинжлэх ухаан мэдээллийн технологи асар хурд одоо хөгжиж байгаа. Улс төр эдийн засгийн интеграц хийлж одоо улс орнуудын харилцан хамаарлыг үнсгэрч байгаа ийм үед Монгол улс эдийн засгийн нийгмийн салбарын олд амжилтыг гадны улс орнуудад бас тэр хурдаас нь дутахгүй богино хугацаанд сурчлах, таниулах үйл ажиллагааг одоо идэвхжүүлэх ийм шаардлага үүсэж байгаа. Тэгээ энэ стратегийг одоо бид нэр баталж хэрэгжүүлснээр одоо сурчлагаас гадна эрэг ойлголт, сэтгэлийг төрүүлэх, за, өнгөрсөн хугацаанд хаалтаагаа засах, за, иргэд хоорондын харилцан зөрчлөх, хамтын ажиллагааг нэмэгдүүлэх, хөрөнгө оруулалтыг татах, экспортыг дэмжих, эдийн засгийг тэлэх юм давуу талуудыг бий болгоно гэж үзэж байгаа. За, хүлээгдэж байгаа үр дүнгийн хувьд бол стратеги төлөвлөгөөний хэрэгжилт хангагдсанаас гадны жуулчд болон хөрөнгө оруулагчдын нэг юм санаа хэл гэсэн юм а. Энэ сурчлагын ажлыг хариуцдаг нэг төрийн нэгж байх хэрэгтэй байгаа юм а. Гэхдээ соёлын яам нь болохоор ингээд соёлоо яриад яваад байдаг. Аялал жуулчлал нь болохоор байгаль орчин аялал жуулчлалаа яриад яваад байдаг, тийм ээ.
уул нь болдог бол энэ бид нар чинь гадаадын хөрөнгө оруулалтын агентлаг байгуулж байгаа шүү дээ. Нөгөө эдийн засгийн хөгжлийн яам дээр. Тэгэхээр тэр гадаадын хөрөнгө оруулалтыг дэмжих Монголыг гадаадад сурталчлах ажлыг хоёулангийн зэрэг хийж юм байна. Монголоч сурталчлаадаг агентлаг а тэгэд хөрөнгө оруулалтыг урамшуулж идэг. Яг нь хоёул хоорондоо их уялдаатай асуудал байгаа байхгүй. Тэгэхгүй ингээд олон байгууллагын дунд эзэнгүй явагдаад Монголыг сурталчилна гэдэг чинь ганцхан аялал жуулчлал биш шүү дээ, тийм ээ. Ганцхан соёлын ч асуудал биш. Олон оо бүрэлдэхүүн хэсэгтээ цогц асуудал учраас батцаг сайдаа энийг засгийн газрынхаа төвшөнд ярьж бас нэг хариуцсан нэгжтэй. А ажлаа хийхдээ бол мэдээж төрийн бус байгууллагуудаар, бизнесүүдээр, иргэдээр төрөн тэр хан уул дүүргийн 12 дугаар хорооны иргэн ганц зөрөг хэлээд нь шүү дээ, тийм үү? Иргэдийг төрийн бус байгууллагуудын дайчлаач яа гэдэг. За сүүлд нь нэг санаа хэлчихье. Энэ улс орныг сурталчлах нэг том зэвсэг бол энэ тэнд зохион байгуулагддаг экспонууд байгаа юм аа. Тэгээ би одоо хит хитэн экспонд очиж үзсэн. Тэгээ манай экспонууд ерөөсөө Монголын павильонууд ерөөс яг жилийн жилд яг адилхан. Тэр нь одоо хаач болж ийн хамаа байхгүй. Европт ч байноу, Аз ч байноу, ойрох дорнод ч болж ийн үү. Нөгөө л дотоодынхаа нөгөө нэг үйлдвэрийнхээ одоо эдэн бүтээгдэхүүнээ аваачаа тавьчихдаг. Тэгтэл шинэ одоо юу гэдэг лалын оронд нэх бахан олон арх авчраа тавьчихдаг ч юм уу. Эсвэл одоо тэр нөгөө хевсний соёл урлаг их хөгжсөн газар ингээл эрдэнэ хевсээ аваачаад ч юм өөр үлдэрийнхээ хевсийг алтан булган хевс аваачаад тавьчихдаг. Тэгэхээр тэр нь өөрөө зогцохгүй байгаа хгүй. Тэгэхээр одоо дараагийн экспондер ийм санал байгаа юм аа. Ерөөс энэ ажлыг худалдаа аж үйлдвэрийн танхимд хариуцуулаад нэмэргүй. Тэндээс илүү юм гарахгүй. Яг л аж ахуйн нэгжүүдээсээ гуугаад очиад экспондер юмаа тавиад өгөөч л гэж гуйх байхгүй. Өөр одоо зохион байгуулж чадахгүй. Тэгэхээр энийг энэ public relations хийдэг ч юм уу одоо нөгөө сурчлагаа хийдэг манай ч олон ингээд дагнцсан янз бүрийн хувийн компаниудтай олчлаа шүү дээ. Эднэрт гэрээгээр өгмөр байна. Тэгээд тэр нөгөө интерактив, виртуал, орчин цагийн юм хиймээр байна. Заавал ингээд нэг бүтээгдэхүүн архич байдаг юм уу одоо уулбооч байдаг юм уу эсвэл нэг хевсгэл ингээд авахгүйгээр ерөөс ингээд хараад виртуал ертөнцид орлоо Монголыг одоо 4D-гээр нь 3D-гээр нь барьж үзэж байгаа юм шиг л ястаа харддаг бол хараад тэмтэрдэг бол тэмтрээд үздэг нэг иймэрхүүл орчин цагийн шаардлагад нийцсэн павильон хиймээр байна. Том байх хэрэггүй шүү дээ. Том байх хэрэггүй.